Voilà, là. Salut. Merci. Bonne journée. Au revoir. Тэгэ ирж яхи. Тэж тэ. Францд, Европт. Европт амар ч ихгүй ирж байгаа юм. Амар ч. Е азгүй дахиад уу. За тэгэхээр guys, iPhone 12 ирсэн. Тэгээд сая та нарын харснаар айгүй сони юм харлаа. Би сая ингээд хайрцаг яа ингэж ирж байгаа байхгүй юу? Ингэж ирж байгаа байхгүй юу? Та нарт яг дахиад татаад харуулъя. Ингээд ирсэн баггүй. Тэгээ би шууд ингээд ийм баглаар бас жоохон гайхлаа. Хуучин шигээ ийм жоохон томдуу хайрцагтай. Тэгээд зүгээр доторх нөгөө жижигхэн хайрцагийн задлахаар ингээд даргасан чинь дотроо чихвчтэй байна. Тэгээд та нар гайхаж байх iPhone 12 чихвчгүй, цэнгэлгчгүй ирэх ёстой. Тэгээд энэ юун чихвчгүй байд бас гайхлаа. Тэгсэн чинь яасан гэлээ? Ганцхан Франц гэмүү те? Ганцхан Франц гэмүү те? Ганцхан Францд хуулаараа хүний эрүүл мэндтэй холбоотойгоор бүр ингэж чихвчтэй ирж байгаа юм байна. Бүх iPhone 12-ууд. Тэгэхээр бусад газар нь эрүүл мэнд нэг хүний эрүүл мэнд хэрэглэгчдийн эрхийг хамгаалах гэсэн утгаараа Франц бол хүнсний тал дээр ч гэсэн ер нь аюул чанга. Ер нь тэрийг бол тэр бол аюул анзаарагддаг. Ер нь Франц хэлэхгүй ер нь Европын орнууд ер нь тиймэрхүү талдаа тий. Тэгээсээ чихвчлэр нь гайхлаа. Тэгээд би хин мянгаас асуугаад яасан чи Франц таарын зөвхөн ингэж байгаа юм билээ гэдэг. За тэгээд хэдүүлээ шууд анбоксинд орчих. Шууд анбоксинд орчих. За ерхий хайрцаг бол та нар харж байгаах. Ингээд хамаагүй нэмхэн жижигхэн, гоё авсаархан, аюу хөөрхөн ингээд алхахын чинь ийм хайрцаг байна. А Европт зөвхөн Европт зөвхөн Францд миний ойлгосноор бол бид хоёр сая тэгээд сайт ухсан чинь би бас итгэхгүй. Тийм бүр l'exception française гэж байгаа байхгүй бүр. Тэгээд кэн офонс гэж байгаа байхгүй. Тэгээд шалтгаан нь болохоро l'exposition du cerveau ou émission radioélectrique. Богонд өлгөн тий, богонд өлгөн гэж ярьдаг шүү Монголоор. Богонд өлгөнөөс одоо хамгаалах журмаар одоо ингэж байнга ингэж ойрхон байхгүй тулд бас хүний эрүүлэндээ хамгаалж байгаа юм байна. Тэгээд аюуд ажгүй мэдээ. Наад бол аюуд ажгүй мэдээ. Шин надаа ийм чигч байгаагүй. Болж гин. За тэгээд үүний хувьд бол Европ бас жоох үнэтэй байдаг. Америкээс бол жоох үнэтэй. 909 евро 64 гигабайт нь. Тэгээд 126 гигабайт нь 959 евро гэсэн 40 евроны зөрүүтэй. Хамгийн амтханаас iPhone 12. Тэгээд 12 Pro захиалх гэсэн чинь 12 Pro хугацаа нь жоохон хойшлогдж байлаа. Би бас жоох юунаас хоцорсон юм хайшээ. Тэгээд хэдүүлээ ямар ч хэрвээ та нар хүсэх юм бол би iPhone 12 Pro Max-ийг нь би та нарт бас анбокс хийж болно. Тэгээд хийх хүсч байгаа та нар лайк дараагаа, тэгээд коммент бичээрэй. Олон хүмүүс хүсэх юм бол би iPhone 12 Pro Max дээр би анбоксинг хийнэ. За тэгээд энэ iPhone 12 гэдэг утас эхний 24 цагта 2 сая шиг борлуулагдсан. iPhone 11-с илүү, iPhone 11-с илүү борлуулагдсан. Одоо та нар төсөөлдөө энэ одоо алгийн чинийхэн энэ технологиг дэлхийд даяар 24 цагийн дотор 2 сая шиг худалдаж авсан. 2 сая. 24 цагийн дотор. Одоо бол хэдэн сая болсныг мэдэхгүй. Чи тэгээ 2 саяыг мянгаар үржүүлдэг. Хойло борлуулалт нь харъя, сонирх юм. 2 сая. Apple-ийн 24 цагийн орлогыг хойло харъя. 2 саяыг хэдэр гэсэн? Мянгаар. Дундаж iPhone 1000 байгаа. Гэтэл энэ бол багаар бодож байгаа тий, хойло. Ингээд 1000, ингээд сая. 2 тэрбум доллар. 2 тэрбум долларыг 24 цаг багаар ботход. Тэгээ бусад орнууд энтгэл Европт бол энэ 1000 доллараас хамаагүй үнэтэй байгаа 1400 500. Энтгэхт бол жишээ нь 1600 700 долларын үнэтэй зарагдж байгаа яг нөгөө энтгэл мөнгөөр харьцуулах юм бол. Тэгээ та нар боддоо 2 тэрбум төгрөгийн энэ алгийнхан чинийхэн оо технологи олсон байна. За тэгээ шууд анбоксинг руу орцгоё. Яагаад хүмүүс одоо энийг бужигнаад байна те? Зя. Шинхэн өндөр өндөрч чинь. Шинхэн өндөр өндөрч чинь. Зя. Шууд. Зя цагаан өнгийн өнгийнх байгаа. Тэгээд iPhone 12
2 камертай артал дээр та нар харж байгаа. Зя фу. Ямар чами юм бэ? Хамаг чами харагдаж байна. За хуучны нөгөө 5 5 9 юм. Зайгур шиг юм юутэй. Тэжүү. За хэдүүлээ камер мамерыг шалгаж үзнэ одоо за. Камерын шалгаж үзэн доторх үйл ажиллагааг шалгаж үзэн. За бусдын ямар хайрсан доторх юм. За нэг юм юутэй. Lighting тэгээд USB-C кабелтэй. Энийг бол миний энэ юунд бол ашиглаж болохгүй. Миний MacBook-т бол ашиглаж болохгүй. Зүгээр л юугаа өгчихгүй. Зүгээр л USB-тэй ингийн USB л өгчихгүй. Өөртөөхөө нөө тэн өөртөөхөө нөө ecosystem тэгээд Apple ecosystem дээр ингээд байх гэдэг байхгүй. Барих гэдэг байхгүй. Хэрэглэгчтэй тэ. Ухаалаг ер нь USB одоо өөртөөхөө Тэгээ өөртөө юм шихаад нь шүү дээ хүмүүстэй. Цаадуулчихээн. Хамгийн юм байна. Тэгснээ байгаль дээлтэй гэлээ. Байгаль дээлтэй тий. Байгалийн талаар санаа зовчихин. Бидний юм аа бид нар байгаль дээлтэй. Энийг та нарт өгөхгүй яа. Байгаль дээлтэй. Хоёр дахин баг зардал гарч байгаа байхгүй. Өмнө нэг ачааны машинаар зөөдөг байсан бол одоо хоёр ачааны машинтай машин iPhone-ыг нэг ачааны машинаар зөөх байхгүй. Хараа. Хуучнасаа хоёр дахин баг. Цаадуул чи яаж мөнгө олох вэ мэднэ ээ? За энэ баахан гэрээ одоо энэ гэрээнд нэг уншдаг хүн гэж байхгүй ч одоо тэгээд. Чи гэрээг уншчихсан юм. Terms and condition мэн диш. Тэгээд гэрээ уншчих айгүй. Уг нь уншсан зүгээр л тээ. Тэгтээ яг амьдлэр л уншдаг хүн байхгүй ч тэр уурт. Уурт 5 хуудас уншчих. Баар уурт юм байна. Тэг. Mac-ийнхаа password-ыг хий гэж яах юм? Оо хин чи ямар нарийн юм бэ энэ ч одоо. Яг хамгаалт сайн байна гэх чинь зүгээр л тээ. Энэ бас сайн мэдээ л тээ. Оо хараа. Dark light шууд анханаас ингэ тохиролцсон юм байна тий. Dark нь таалагдаж байна. Dark нь амар гоё. Dark нь амар гоё юм байна. Dark нь гоё юм байна. Dark нь гоё, эрчим хүч хэмнэлттэй тий. Нүдэнд гол нь юу илүү амар, нүд амарх ядрахгүй. За iPhone XR тэгээд iPhone 12 2-ын дэлгэснийх нь iPhone XR чинь OLED биш, LCD юу лээ? LED. За ямар ч өмнөх загвар нь тэгээд ингээд та нар харж байгаах хоёулаа хойлгийнх нь юу бол тулгцсан байгаа. Тулгцсан байгаа. Дайцаараа бараг жоохон дутууч юм шиг. Гэтэ яг хар өнгөний илүү юу л юм бэ? Хар нь илүү тод хартай. За Face ID хэр юу ааж ба харъя. За шууд инглээ харлаа. Шууд тайлагдсан. А одоо ингэ зүгээр ингэж болж байгаа одоо хүрч ингэ байна. А тийм ээ. Тэгэхээр шууд юу тайлагдсан. За жоон холоос үзье. За бүр холоос үзье. За чи бүр наанаас барьж байгаа яа да. Над руу харуул та. Бүр цаанаас. Дээсээ. Аа, чи бас арай юм байна тий. Яг л хүний гарын энэ. Тийм ээ. Гарны яг энэ тойрол. Яг энэ л юм байна. Тийм ээ. Би ч бол урт гартай нөхөр. Нилээ урт гартай нөхөр. Face ID сайн байна. Ямар ч өв алах Face ID дээр бол. Гэтэ өмнө ямар би Face ID-тэй iPhone өмнө барьж байгаа болохоор мэдхгүй байна. За, камер. Камер чи хамгийн чухал юм биш үү? За. Чигнэр. Одоо томруулчих юм. Деталиг бол амар сайн. Яаж вэ? За одоо бичлэг видео хийж үзье. Зя видео, видео туршилт. Эхний видео туршилт. Зя видео, видео туршилт. Эхний видео туршилт. Иймэрхүү байна. Иймэрхүү байна. Яг өөрхөн микрофоноор одоо тавьчихъя. Ямар ч засваргүйгээр яг өөрхөн микрофоноор. Тэгээ та нар өөртөө сонсоод ямар шуу сонсогдож байна хараарай. Иймэрхүү. Уртлынх нь селфи камера бичлэг авч байна. Бичлэг авч байна. Бичлэг авч байна. За уртлын камер. Уртлынх нь камераар зураг авч үзье. Камер бол сайн байна. Камер бол асуудал алах. Камерд бол ямар нэг асуудал. За камер тэ өөр чинь нэг камер сүртэй юм байхгүй шүү дээ. За дэлгэсний бас нэг шинэ технологи байгаа. Дөрөв дахин илүү бат бүх гэж
Apple-ийн зүгээс мэдгдсэн байгаа. Тэгээд тэрнэр бол одоо цохиж үйлдэлтэй нь шүү дээ. Би өөрөө ер нь том утас хэрэглэдэг. Гэхдээ энийг бол би бол хэрэглүүл хэрэглэнэ. Айгүй авсаархан санагдаж байна. Энэ чинь iPhone 11-тэй гэхдээ ойролцоо тий. 11-с бол өгөн шууд харьцуулсан бол тий. Энд чинь 11-тэй хэмжээгээр ойрол. Бараг одоо ингэ барьхаар хүнд хөнгөн ирс ялгаатай байгаа байхгүй юу? 12 хамаагүй хөнгөн байна. За тэгээд батарейн талаар бол iPhone 12 бол iPhone 11-с батарейнийхаа хэмжээгээр бага байгаа. Гэхдээ яг хуу нөгөө талаараа чип нь илүү сайн учраас батарейгаа гамнах гэсэн мэдээлэл миний хуучин юун дээр коммент дээр байсан. Гэхдээ нэг залуу за би танаас YouTube сувгийн тавьчихыг нэг бичлэг гаргасан байлаа яг нөө iPhone 12-ыг iPhone 11 тэгээд 11 Pro Pro-нуудыг харьцуулаад яг батарейнийхаа хэрглэж байгаа цагийг гаргаад бүр туршилт хийсэн байлээ. Тэгээд батарей дутагдал манайха батарей бол хүн болгоны хувьд бол аюул чухал. Батарей бол энэ iPhone 12-ийн хувьд бол дутагдалтай. 12 Pro Max нь ч гэсэн 11 Pro Max бол батареягаар баг. Тэгээд цагаараа ашиглах цагаараа ч гэсэн баг байгаа. За спикер нь хэрч чангаа хэдүүлэн харцгаая. Спикер нь тулгаж агаад чиний хэлүү шүү дээ. Би мэддэгээр яваа гэсэн. Хамгийн чанга хэлсэн шүү дээ. Хаяасан. Сайн байна. Яагаад хэвч юм бэ? Би хэлэхэд аюу хэцүү юм аа. Та нар юу гэж бодож байна? Юунд сэрүүлэг бай. За тэгээд гайс сэтгүүл ямарч байсан. iPhone 12 нилээ сүүл үед борлуулалтаараа божнуулж байгаа технологи хэдүүлээ анбоксинг хийж үзлээ. Тэгээд хэрвээ та нар хүсэх юм бол 100,000 лайк хүрэх юм бол хэрвээ энэ бичлэг 100,000 лайк хүрэх юм бол би iPhone 12 Pro Max би та нарт шууд борлуулалт гарсан өдөр нь би та нарт шууд анбоксинг хийж үзүүлэх болно. Тийм учраас таалагдсан бол лайк дараа битгий мартаарай. Тэгээд дараагийн бичлэгээр улам сонирхолтой бичлүүд хийх хичээх болно. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай залуусаа.